Сайн байцгаана уу амьд өгчүүд ээ. Амьд үгийн мэдээний зочны болонд Агапе бүсийн пастор Сүхбаатар оролцож байна. Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн 12 дугаар сард болох ч байгаа ургацын баярын үйл ажиллагаанд Агапе бүс маань яаж оролцох вэ? Төлөвлөгөөтэй байна. За манай бүсийн хувьд ургацын баяртай маш идэвхтэй бэлтэж байгаа энэ жилийн хувьд. Тэгээ бид нар ургацын баяртай холбогдуулан 7 хоногийн мегмар гарагт буюу 11 сарын 26-нд Сүмхийн байранд бүсийнхээ нийт эсийн бүлгийн удирдагч туслагчдыг цуглуулж байгаа. Тэгээд ургацын баяртай холбоотой бид нар чиглүүлэг өгөх, удирдамж өгөх тийм уулзалт болох юм аа. Тэгээд энэ уулзалтын дээр бас бүсийн илгээлтийн талаа, энэ үйлчлэлийн жилд Агапе бүсийн илгээлтэнд хэрхэн яаж оролцох вэ? Энэ талаар бид нар бас зөргөө пастрыг урьсан байгаа. Тэгээд зөргөө пастр байна. Бүсийн удирдагч ахлагч нарт зориулж сургалт явуулах. Босхоо бүсүүдийн маань Крисмас баяр болох ч байна. Танаа бүсийн Крисмас баяр хэзээ болох вэ? Энэ жил Агапе бүс маань Крисмас баяраа 12 сарын 22-нд хийхээр товлсон байгаа. Тэгээд 12 сарын 22 маань Ням гариг бас баярын цуглаантай өдөр байгаа. Тэгээд манай тэгш гүшүүдтэй бас мэдээлхэд 12 сарын 22-ны Ням гаригийн цуглаан бол Монголын үйл төвчний үеийн солинг төв орнд болох байгаа. Тэгээд яг энэ баярын цуглааны 16 цагаас бид хурд хорооллын Rapid гэдэг ресторанд бүсийнхээ Крисмас баярыг тэмдэглэх гээд зохион байгуулчих. Бүсийнхээ Крисмас баярын такс билетийг бид нханаас авах боломжтой. Бүсийн Крисмас баярын такс билетийн талаар мэдээллийг бүсийн ахлагч нараар дамжуулж авна. Мөн сүмийн хүлээ авагчдаар бид бүх мэдээллүүдийг өгч байгаа. Тэгээд энэ жилийн хувьд хугацаа хүний тооны хувьд бол маш хязгаартай. Хязгаарлалт мал байгаа учраас Агапечүүдэд нийт бүсийнхээ гишүүдийг урайлж байна. Цаг хугацаанаас хоцорлого такса билетээ бас худалдаж аваарай гэж хэлмээр байна. Бүсийнхэнтэй хандаж бас энэ жилийн Крисмас баяртай холбогдуулан урайлахад Хайрын 1000 бэлгийн аян гэж жил бүр зохион байгуулагддаг сүмийн зүгээс зохион байгуулагддаг энэ аянда Агапечүүд маань насан туршидгийн бүсийн бүх гишүүд маань идэвхтэй оролцоорой гэж бүсийн зүгээс та бүхэндээ урайлж байна. Амьд үгийн зочны болонд оролцсон танд баярлалаа. Таны 7 өдрийн ажил үйлсийг эзэн бурхан өгөлтгөө. За эзэн өгөлтгөө.